За, тэгээ өнөөдөр бичлэгэн дээр хэдүүлээ. Бидний доор харж байгаачлан одоо яг lucky block байна. Энийг ухаад үзвэл бид нарт ямар ч юм өгнө. Гэхдээ саний бол азтай их азтай байсан. За, ямар ч шийдвэрлэнд нь хамгийн их нэг romantic rose гэ орж ирж тэлээ. Өө, хүчлээ. За, хэдүүлээ. Үү, diamond-тай болчлоо. Үүй. За, аймар том зомби. Ер нь бол аймар азгүй эхэлж байна. За, хэдүүлээ нэг shovel өгч байна. Oh no. Oh no. За, баяртай. Тэгээд хэдүүл ямар ч үхээд бол item алддаггүй юм байна. Гэхдээ өө энэ яг жоохон томруулахгүй бол хэдүүл нэг гутал music disc өгч байна. Үү, блокнууд. Үү. За, энэ дуу. За, энэ дуу болио. За, хэдүүл нь баахан armor тай болчлоо. Өө, энэ блок биш. Гэхдээ энэ бараг хоол болгочмоор юм. За, түр хэдүүлээ. Ингэсгээд барьчих зөө. Нэг гэрэлтэй болчлоо ямар тач. Аа, зөв. Хэдүүлээ нэг хоол. Гэхдээ энийг ухаж чадахгүй хэдүүлээ. Pickaxe олдлоо. Үү. За, хэдүүлээ энэ доош юм их хэвээр би яагаад идэг. Oh no. Oh shit. За, аймар азгүй эхэлж байна guys. Он. Йой. Йоо, өглөө guys. Йоо, өгсөнгөө за энэ туулааны шөл лөө тэрийг идчихье. Оо. Тэр юу pickaxe байсан уу? За, хэдүүлээ зомбины толгойтой болчлоо guys. Хэдүүлээ энд рүү явъя гэвэл явж болох юм байна уг нь. <gasps> Оо, дахиад хүч. Оо, баахан сумтай бөө хүчлээ. За, энэ бид нарт хэрэгтэй шүү guys. 3 lucky block. Эхнийх нь дотроо нүүрс, талх, тэгээ хоёр name tag-тай. За, бүгдийг авчид хэдүүлээ. Одоо угаас юу ч байгаа юм чинь. Тэгээ нөгөөдөхөөс нь бас баахан толгой өгч байна. За, окей. За, let's go. Бага төмөс цаа идэл нь хоол бол аймар хэрэгтэй. Ямар ч бид нарт хоол өгч байна. Дахиад 3 lucky block. <gasps> Аймар бөө өгчлөө хэдүүл нь. Дахиад аймар бөө өгчлөө. Хэдүүл нь ямар ч блок өгөхгүй байна. Гэхдээ энэ эдрээр одоо яах вэ? Хайчи. Үү баахан тэр доор одоо юу төрч өгöd байгаа юм бэ? <gasps> Баяртай маань. Манай lucky block хамгийн байхгүй болчлоо те. За. Oh shit. Хэд өгөх вэ энэ бичлэгэн дээр guys? За, азар hardcore биш юм да. За, окей. За, хэдүүл нь mod хэрэгтэй байна. Slow falling гэж чинь. За, энүүгээр хэдүүлээ хэрэггүй одоо юм байдлаар. Юу төрчөв? Бүгд төрөөд уначих шиг боллоо. За, хэдүүл бүр аймар цохь байгаа юм чи энүүгээр явах. Нүгээр ингээд ичвэл болохгүй юм байна. Тэцэгнүүдээр ч одоо яах вэ те? Тэгэхээр энийг өмсөх юм байна. Энийг одоо яаж авах вэ хэдүүлээ? Одоо 14 секунд. Оо ёо, баахан төрөөд. Oh shit. За, амарч guys. Одоо ингээ бараг хамаг юм авчих юм шүү. Дөрвөн lucky block. Хоо, энэ ч бараг нэг base маягийн юм барьчлаа та guys. Энэ одоо байхгүй болохгүй юм байх та. За, энэ end portal frame устдаггүй юм чи хэдүүлээ энэ цаашлаад жоохон base маягийн юм. Өө, за гоё гайгүй өмдтэй болчлоо. Сэлэмтэй болчлоо. Бүр аймар сэлэмтэй болчлоо. За, энэ чамайг хаялаа. За, энийг өмсчихье заяа угаасаа уцгүй юм чи. За, эдгээр бол хэрэггүй надад. Дахиад аймар сэлэмтэй болчлоо. Энэ хоёр аль нь илүү дээр юм? Энэ 8-тай байна та. За, чи бэжиг. Oh shit, puffer fish унасан. Баахан ender pearl-тэй болчлоо. За, гайгүй болсон guys. За, чи уна. Чи надад юу өгөх юм? Lucky bow, окей. Бас адилхан сэл юм уу? Гэхдээ smite 2-тай юм биш. Looting гурвуулаа л хэрэгтэй байх шиг байна те. За, ингээ хайчи. Баахан муур. Oh no. А, нэг мууртай үлдсэн шиг байсан. <gasps> Мууртай болсон хэдүүлээ. Байж чамайг би аюулгүй газар аваачих хэрэгтэй байх юм. За, өн чи нүдгүй мө хайшин. За, эдгээр бүгдээ авчи. Хэдүүл нэг base гэж нэрлэж болохоор нэг юм хэрэгтэй. Бид бол одоогийн байдлаар pickaxe бол өгөөгүй байгаа. За. Одоо ингэж тавьж болохгүй мó хайшин. Өөр блок байна уу? За, нэг холхон шиг нэг юм барьчих заяа. Зүгээр safe spot шүү заяа guys. За, come here. Дагуур өдөр өөр аймар удаан алхаад байх юм. Энэ муурыг бол нааш хүрээдэрлээ. Энэ муур бол нэг саяны баахан муурнаас амь зөлдсөн цорын ганц муур. Тэр хэдүүл энэ муурыг ямагт хамгаалах хэрэгтэй. За, чи наанаа сууч гайгүй байхаа. За, окей, хэдүүлээ ямар та цэлмээ энийг гаргаад ирье. Юу вэ? Baby Aster өвчийг нөө. <gasps> Бахан diamond. Мод өгөхгүй юм бах та мэн тэд. Ямар ч блок байхгүй байна. Your death wish came true. No, миний муур. No. No, миний муур guys ой. Миний муур үхчлээ. Тэгээ муургүй болчиход Nether Star-аар яах вэ одоо? Тэгээ энүүгээр блок уг нэг crafting table өгсөн бол те. Яач вэ? Баах юм өгөөлөх шиг. За энэ төлөө энийг тойруулаад үлдсээ тэр доор ингээд байгаа. А намайг унагааж алах гээд байгаа юм биш үү те сая. Би тэгсэн өгдөггүй нат. За энийг ууч. За ингээд энүүгээр яах вэ? Доош лава руу орж ийн чи. Үхэж байна уу чи? За окей. Өө манай villager guys. За энийг одоо яах вэ дүүлээ? За энүүгээр ч яах. Зүгээр lucky block өгөөд энэ lucky block-наас. Хүү guys. Маян сүхээр ухахаар ийм өгөөд байгаа юм биш. Сүхээр ухахаар lucky block өгөөд байгаа юм шүү дээ guys зүгээр. <gasps> No man. Fuck you, man. <laughs> Тэгээд сүхээр ухахаар бид нарт lucky block өгөөд байгаа юм л энд ч нэг ийм lucky block-оор байшиг юм барьчих заяа. Тэгээд упа. За. Тэгэхээр сүхээр ухахгүй мэн заяа guys. Юу хийх вэ? Би дээр ч яах вэ? Хэдүүл аймар их энэ номнуудыг түр хайчаад өгөө. Энийг бас хайч л та. Үү. Оо. За эдгээр хэрэгтэй биш үү guys. Pressure plate хэрэггүй. Piston барина, hopper хэрэггүй, dispenser-ээр яах вэ? TNT дэлбэрчих байхаа. Yes guys. Упа. Yes. Let's go. Танайд ингээд жоохон TNT-гээр TNT одоо дэлбэрдэг ч гэсэн одоо яах вэ? Ингээд хажуу тал чи тавьбал чи асах юм уу? Асахгүй юм биш үү чи. Байшингаа л гоё болгоод байгаа. Өөр бид нарт нөгөө барих юм барих блок одоо юм байдлаар бололцоонд байхгүй болохоор. За тийч чи mob төрөлхгүй гээд хэдүүлээ. Үү. <gasps> Йоо, мартцсан биш тэний чи ингэдэг гэдгийг. Бахан цэцэг өгч байна. Йоо, мо лил piece of shit. Fuck you, man. Энэ цэцгнүүдийг хаяа. Одоо ингэж chest байхгүй болохоор ингэж байгаа байхгүй юу guys. Өө. Одоо ингэж юу байхгүй? Pickaxe байхгүй. <gasps> Fucking shit, man. Хөөе. Чи болооч. Пүү ингэ барин гутал шууд буцаал устгаа хийчих юм. Йоо юу вэ? Oh no. Хэдүүлэн нь одоогийн оо дахиад slime-тай юу гараад ирлээ шүү дээ. Gold apple guys. Энэ ямар бөөв бэ? Адилхан юм байна те. Гэхдээ энэ unbreaking 3-тай юм биш чамаас илүү юм биш. Хоо, pickaxe guys ой. За энэ том шүү guys. Хэдүүл нь pickaxe өгч байна. Оо, за dragon egg бас guys. Нэг одоо <laughs> гэртээ чи. Бра. Аймар гоё юм өгж өгч ирсэн ингэх байсан юм уу man? <gasps> Тэгтэл ийш юм аяж үзье л та. Юу гарч ирэх юм? Ингэх байсан юм уу те? Йоо guys. Хэдүүллээ гэхдээ бүр нэг stack diamond-тай болсон юм шүү. Хэдүүл нь юу өгөхгүй юм бах та мод. Энэ яад юм? Энэ luck-аар энүүгээр яах вэ? What the fuck? Бахан хоол өгч чинь. За эдгээр бол хэрэгтэй. Cooked нь байжийг ундуу нацой. Өөй. Йоо, зочлоо шүү дээ чамаас. За Iron block унаж байна. Хэдүүлээ баг End рүү явбал явахаар л болчлаа. 12 нүд мүдээ авцсан. <gasps> Lucky sword guys. За энэ raw beef яваа guys. Өө lucky sword бол бүр аймар хэрэгтэй шүү guys. За энүүгээр энэ бол нэг аятайхан хүн шиг блок байна. Ингээд дээшээ гардаг. Хоёр давхар бай шийч за хэдүүлээ. Йоо зочлоо шүү дээ бас. Яа, миний үхсэн газар тэнцээ миний тэг хамгийн амар хүлээгээд <gasps> аа fucking доор байгаа юм ямар ядаргаатай юм бэ те. Махыг хаяад. Оо за. Хэдүүлээ бүр аймар болчлоо хувцас ой. Энийг устгачих. Хэдүүлээ. Сүхээр энийг устгаад хаях юмнууд хаячих. Name tag-аар ч одоо яах вэ те? Юу билээ? Энд орё заяа. <gasps> Damn хөөе. Ender chest. За, Ender chest бол манай хэдэд бол аймар хэрэгтэй байлаа. За, ингэсгээд хийчихсэн. Эдрээгээ ингэж цаашаа тавиад. Үү, дахиад God apple, guys. Үү, блок. Блок, guys. Блок. Манай байшин бол үнэнээр random байшин болж байна. Гэхдээ гоё байна. За. Тэ чи их гай болоод шүү. Үү, water bucket хөөе. Ингээ хийчихвэл яад энийг. Тэгэхээр хэдүүл эндээс cobblestone generator хийж болно гэсэн үг шүү. Хамгийн гол нь мод олчвол. За, энийг ингэсгээ авчий заяа. Дахиад axe өгчлөө. Юу вэ ой? Чи яас өгдөхүү юм бэ ой? Өө, энийг одоо ухах юм уу тэгээд. Хонгийн юу байна? Пик. Манай бааш яатсан. Oh shit. Энэ доор шүү дээ. Йоо, яайлаа шүү дээ. Дээш яаж гарах юм тэгээд? What the fuck? Дээш яаж гарах юм? Гарахгүй юм шүү. Хэзээ ч. За, тэгээд энэ удаагийн бичлэг энэ хүрээд ингээ өндөрлж байна. Энэ удаагийн бичлэгийг үзсэн бүх хүмүүс like товчоо дараад, subscribe товчоо дараад үзээрэй. Тэгээд дараагийн бичлэгүүдээ үзээрэй. Энэний part 2-ыг оруулмаар байгаа бол та энэ бичлэгийг 2000 like хүргээд тэгээ би аль болох хурдан part 2 оруулна. Тэгээ ямар ч тач энэ бичлэгийг бүтнээр ингээ үзэж дуусгасан та бүхэндээ баярлалаа. Үзэж дуусгасан хүмүүс бүгд аймар мундаг байх шүү. Би дараа та нарт чихэр өгнө за. За, тэгээд Excuse me, English or Spanish? English. Guys. Whoever move first Peace. is gay. Oh, it's this guy. Oh. Baby, you got something in your nose. Sniffing that K, did you feel the hole? Hope you find peace for yourself. New boyfriend.